Хайраа. Надад нэг зөөлөн тэврэлт хэрэгтэй. Эмэгтэйчүүд бидэнд үргэлж зөөлөн тэврэлт хэрэгтэй байдаг. Жирэмсэн үед, сарын тэмдэг ирсэн үед, гуньсан үед, өлссөн үед гээд л. Энэ халуун нэг ийм том гэдэстэй давах бол үнэхээр хэцүү байна. Гэхдээ яах вэ, удахгүй хөөрхөн охинтойгоо уулзлаа. Би нээрээ цүнхэндээ байнга ийм жижигхэн салфетик авч явдаг. Энэ болохоор эмэгтэйчүүдийн ариун цэврийн салфетик байхгүй юу? Жирэмсэн үед өсөх замын халдварт илүү өртөх гээд байдаг учраас ариун цэврээ бүр илүү сахих шаардлагатай байдаг. Энэ салфетик нь aloe vera, ромашкатай. Тэгээд ямар ч спиртний агуулмжгүй учраас pH балансыг алдагдуулаад байхгүй. Бидэнд хэрэгтэй бас нэгэн зөөлөн тэврэлт гэвэл Soft Hugs-ын бүтээгдэхүүнүүд. Энэ болохоор pocket гэдэг төрөл нь ийм гурван ширхэгтэй авсаархан савлгаатайгаас гадна дахиад бас том савлгаатай байдаг. Нэмэгдэн авч явхад авсаархан битүүмжлэл сайтай. Natural Silk төрөл нь болохоор урт, дээрээс нь далавчин нь их биенээсээ салсан байдалтай учраас нэвтэрнэ гэж айлдаггүй. Төрсний дараа надад маш их хэрэг болох учраас эмнэлэг авч явах цүнхэнд маань бол заавал байх ёстой бүтээгдэхүүн. А харин өдөр тутмын хэрэглэл нь болохоор хувцасны цанаас мэдэгдэхгүй маш нимгэн бүтцтэй. Soft Hugs-ын бүх л бүтээгдэхүүнүүд нь хөвөн зөөлөн материалаар хийгдсэн учраас тав тухтай, нимгэн, дээрээс нь шингэл сайтай. За тэгээд энэ дэлгүүрүүд дээр сонгогдсон бүтээгдэхүүн нэг дээр нэмэх нь нэг худалдаалагдаж байгаа. Мөн дээрээс нь вебсайтаар нь ороод захиалах боломжтой. Ийм хөөрхөн урамшууллыг битгий алдаарай..